За төвшөөгийн подкаст эхэлж байна. За төвшөөгийн подкаст бол ирчүүдэд зориулсан. За эмэгтэйчүүд рүү чиглэсэн гэдэг одоо байгаад байгаа шүү дээ. Яагаад чиглэсэн гэж хэлээд байгаа вэ? Төвшөөгийн подкастыг төлхөө эмэгтэйчүүд аяг сонсдог юм билэ. За тийм би одоо бодохтой бол эмэгтэйчүүд энэ ирчүүд ер нь яг юу ярьдгийг ер нь гэнэ бас нэг эсрэг курстнээ бас нэг ингээл нэг мэдэх гэсэн л бас нэг оролдлого юм болов уу гэж би хувьдаа бодоод байгаа байхгүй юу? Тэгээ яг төвшөөгийн подкастэд ер нь ингээ орсон зочтой ингээ хараад исэн чи ер нь түлхүү дандаа ирчүүд орсон байдаг юм байлээ. Тэгээ нэг ганц хоёр тооны эмэгтэйчүүд орсон байдаг юм байна. За тэгээ тэр тоог одоо бас нэгээр нэмж байгаа нь бол манай төлхөөнөгийн ихч цацаа байгаа. За тэгээ цацаатай ер нь дээрээс хойш нэг подкаст хийж үзэхээс ингээ төлхөөнөтэй зөндөө подкаст хийсэн тий. Тий. Тэгээ сонссон тэгээ цацаатай нэг подкаст хийж үзье да гэж бодоод байсан. Тэгээ өнөөдөр нэг хувьслын тохироо бүрдээд нэг хийх болцоо олдлоо. За тэгээд миний подкастэнд орох болсонд баярлалаа. Зөвшөөрсөнд баярлалаа. За баярлалаа. Ногоо бас урьж агаад баярлж байна. За. За. Эхнэр нөхөр хоёртой хоёулнтэй ярина гэдэг ч одоо сонирхолтой. А энэ бас түүхэн бас боломжтой л да. Тий. За өмнө төвшөөгийн подкастыг сонсож байсан уу? Тэгвэл дандаа сонсдог шүү дээ. Сонсдгоо тий. За чи нэг бас миний подкастыг сонсдог олон эмэгтэйчүүдийн бас нэг юм байна гэж ойлголоо. Тэгэхэд чи нэг эмэгтэй хүний үүднээс нэг хилээчхөө яг зөвүүлж ирчүүдэд зориулаад одоо тий нэг энэ дээр нэг ингмээр биш шүү, тэгмээр биш шүү. Та нар нэг инг ирчүүдийн нэг энийг төлхөө ярмаар биш шүү гэдэг бодлоо нэг хилээч. Нэг эмэгтэй хүн байна да нэг. А яг нөгөө амьдрал биш, ер нь зүгээр чиний орж байгаа подкастаар ярьж байгаа хүмүүсийн тухай дөө. Гэвь одоо ирчүүд та нар ирчүүдийнхээ подкастаар нэг эмэгтэйчүүд бидэнд зориулад нэг энэний талаар ярьмаар байна. Бид ирчүүдийн энийг их сонирхдаг юм аа гэд нэг тийм нэг жохон нэг тийм сонирхсан юм аа хэлчихэд хоёлоо үнцэн яриа руу орох гэдэг байхгүй юу? Аа за за за. Яг юу хүсэж вэ? Юу мэдмээр вэ та нар? Ирчүүд биднээс. Аа хүн өөр ахалтаа. Би ч бас нэг өөр юм хүснэ. Өөр юм ихтэй бас нэг өөр юм хүсгэл. Аа миний хувьд болохоор ирчүүдээс хамгийн их суралцахыг хүсдэг юм одоо юу нэ бизнесийн талбарт аюу туршлах хөрмтлүүлсэн. Тэгээд аюу тийм юм дэ. Аа, ерөнхийдөө би миний сонсох хүсдэг сэдв бол бизнес маркетингийн чиглэл гол нь тиймэрхүү яриаг сонсох дуртай. Аа. Тэгээд тиймэрхүү чиглэлийн хүмүүс яг сүүл баяр сайхан орсон байсан тий. Тий. Яг тиймэрхүү байдлаар одоо яг стартап компаниуд эхлүүлээ явж байгаа аа яг ингээд нөгөө нэг одоо жишээлбэл дундаас нь мөнгө цохиод баяжсан ч гэдэм үү. Тийм биш. Яг өөртөөхөө хөдөлмөрөх хүчээр одоо ямар нэгэн үн цэнийг бий олгоо явж байгаа тийм бизнес эрхлэгч залуучууд дийн яг одоо нөгөө яг боддоор ингээд асуудалтай тулгараа тэрийг хэрхэн яаж шийдвэрлж байгаа тийм зүйлүүдийг би сонсох хөлөө сонирхолтой. Аа. За яг эрэгтэй хүн гэдэг талаас. Аа яг эрэгтэй хүн гэдэг талаас аа. Ер нь бүсгүйчүү та нар ирчүүдийн яг юуг илүү их сонирхож одоо тэр ертөнцийн рүү норж мэдхийг хүсдэг юм. Яа, за. Наад ч одоо ярианд дундаа ингэж нэлээд гаргаж ирэхгүй бол тий ч нөгөө нэг аягт нөгөө нэг ном хүм уншаад бас нөгөө бас арай уугийнхаа эмгтээчүүдийг бодоход бас нэг арай юу гэх юм бэ одоо юу хэлэх юм. Нэг тийм яриулъя гэсэн сэт одоохонд алгаа. Алгаа юу бол мэднэ. Ном хүм уншаад ер нь мэддэг болохоо. Ааха. Ер нь бол ирчүүдийг мэдэндээ л гэсэн үг юм байна шүү дээ тий. Ер нь бол мэднэ. Өдөртөө тэр чинь бүр амар тийм буруу утгаараа биш шүү. Юу юм бэ? Яаж харьцуул эднэртэй болох уу гэдгээ юу юм багцаа мэдрэмж байдаг болохоор нэг цаавал ингээл хэлүүлэх гэдэг шаардлага алгал та. Аа. За тэгвэл өнөөдрийн подкастыг юу нэрчүүд бид нар нилээсээ үзэх хэрэгтэй байна. За, ер нь бол за би тэгвэл чамаас асууя л та. Ер нь эрэг хүнтэй ер нь эмэгтэйчүүд ер нь яг ямар талаас нь за одоо анх танилцж байгаа ч гэдг юм уу те. Ер нь ямар талаас нь харьцуул илүү их тэр эрэгтэй хүний дотоод чанар ч гэдэг нь уг хүн ямар хүн бэ гэдгийг ер нь мэдэж авах вэ чиний бодлоор? Яаж харьцуул уг чанар мэдэж авах гэж вэ? Тий. Одоо за сонцсон ч за сонцох нь бол одоо өөр хэрэг л дээ тий. Гэхдээ тэр эрэгтэй хүнийг таны зөв эрэгтэй хүн байна. Энэ бол жиг эрэг хүн юм байна да гэсэн нэг тийм дүгнэлтэнд хүрэх тэр харьцааг л чиний хэлээч хөө. Яах зүг би өөрөө амьдралын туршлагаас харж яхад.
яг нэг хамт цаг өнгөрүүлэх явцад л мэддэгдэм дөө эртөө юм чинь. Тэрнээс эртөө юм чинь цаад эмхтэн хүндээ таалагт гад ихний удаа них боловсралтай гоё ганган залуу болж харагдах гад хичээн. Тэр чинь нэг ихний хідний уулсан дээр бол дандаа ерөөхдөө баг зүтэн л ядэн штэ. Айл болохоор сайхан харагдах, айл болохоор сайхан сэтгэл төрүүлэх гэдэг үүднээсээ. Аа тэгээ ингээм хамт цаг хугацааг өнгөрөөгөөд эхлэхээр аа хүүхэд гараад эхлэхээр ч гэдэм үү те. Арай өөр асуудал яригдана л да. Тэгэхээр зүгээр миний бодлоор л яг зарим нэг эмэгтэйчүүд маань дөнгөж нэг уулзаал тэгээл ерөөхдөө өвөр төрөндөө орох ч юм уу утахгүй те нэг хийдгэн сарын дотор ч юм уу иймэрхүү юм аа жоохон яарал гүүхэн шиг хэсэг хугацаанд ингээд нэг эхлээ зүгээр нэг уулзаал найз сүчиг байж байгаа явцын нуун таарцаа нүүсдэг бол ууган зүгээр гэхдээ хизээч ер нь бол тийм их ховрол доо юм айгу хурдан өрнчээд байна л да их хүмүүсийн донд. Гэхдээ энийг бол тэр улсууд өмөрч хэлэхдээ бол энэ бол орчин үеийн энэ бол одоо тий энэ бол одоо маш чөлөөтэй нийгэм гэж өмөрч хэлээд байна л та тий энэний тал дээр чи юу гэж бодож байна? Бид чинь бол одоо 80-аад оны бид бол одоо хоцрогдтоод байна шүү дээ. Ер нь бол наа үзэл бодлоо өөртөө л үлдээ итэр гэсэн нэг тийм хандлага харагдаад байгаа байхгүй юу? Ер нь бас тийм хандлага байгаа. Тэгвэл хин нэгэн хүнтэй одоо ингээл ямар нэгэн байдлаар танилцаад бүр яг амьдрий гэж бодвол зайшгүй л нэг хамт хугацаад өнгөрөөгөө тэр хүнийг харсан дээр а хэрвээ зүгээр цагуугийн хувьд тэр нөгөө хүн өөрт нь хэрэгтэй байвал нэг өөр а зүгээр одоо нөгөө яг нөгөө секс гэдэг утгаараа ч юм уу тэр хэрэгцээ байгаад нэг байл нэг өөр тэгэхээр тухайн хүний өөрх нь яг тухайн үед яг тэр хүнийг харж байгаа өнцөг хандлага нь тэр хүнд яг тэр хүнд яг ямар хэрэгцээгээр хэрэгтэй байгаа гэдгээс л бүх юм шалтгаалж байна. А миний бодлоор өөрөө хой хүн маань өөрөө тэгж одоо ирчүүдтэй зүгээр нэг цагийн нөхцөө өгч ч юм уу иймэрхүү байдлаар хайрцдаггүй яг ингээд нөгөө яг цаашаа харьцаагаа өргөжлүүлэх сонирхолтойгоор тэр хүнтэйгээ харилцдаг учраас нөгөө тэр асуудлыг айгүй нухцтай авч үздэг. Тэгээ ер нь л нөгөө ингээд нэг хүнтэйгээ яаж хийж байгаа учир ивэн олоод одоо ингээд бүр насыг эцэтэл амьдрна гэж гэт юм уу тийм бодолтой байдаг учраас ямар нэгэн байдлаар одоо ингээд амьдрал донд асуудал гарлаа хэд салан нийлэн ч гэдэг юм уу иймэрхүү эсвэл зүгээр ингээд найзлаа явьчихсан ч гэсэндэ ямар нэгэн байдлаар ингээд юуны төрөнд сал хаарцах тийм асуудлыг бол урдаа тавьдггүй. Тэр нөгөө тухайн хүмүүс л болоод тахш байна. А надаас өөр арай нэг тийм гадаа тал дээр төвлөрдөг тиймэрхүү эмгтээчүүд бол зүгээр санхүүгийн хэрэгцээг ангачаад тохиолдолд бол тэд нэр тэрийг бодох ямар шаардлага байхгүй. Зүгээр уулзлаа учирлаа тэгээд дараа нь хэд эзэн сарын дараа бай бай энэ бол асуудалгүй. Тэгээд тухайн хүний л асуудал. За би нэг ийм юм асуумаар байна. Одоо чи бас эмгтээ хүн та нараас хоорондоо ярьдаг үсттэй. Яг та нарын бодлоор та нар бас хоорондоо чинийч бас бодлоор яг джентлмен ирэх хүн гэж яг ямар ирэх хүнийг хэлэх вэ? Энэ бас яг ирчүүд бидэнд бас айгүй хэрэгтэй ах л да. Эмэгтэй хүнтэй гоё харьцаад идэг ирэх хүнийг хэлж гин үү? Эсвэл бие гоё яваа ирэх хүнийг хэлж гин үү? Эсвэл ямар нэгэн бизнес нь амжилттай яваа ирэх хүнийг хэлж гин үү? Чиний бодлоор. Гэтэл одоо яалтчул ирэхтэй эмэгтэй ялгаагүй л хүн чинь ер нь бүх мэдээлэл ихэнх нь дандаа нүдээр ингээд авч байгаа шүү дээ. Тэгэл анх харахад л нүдэнд дулаахан. Тэг бүөр нэг тийм майхтар нэг гитс гүзэн унцсан шүү дээ. Тодорхой хэмжээний гой би хаана хөөгчсөн. Тэгэл нэг тийм майхтар нэг амар коммун царайтай шүү дээ. Жохон өснөөс надад шүү дээ. Надад шүү. Бас хүн болгоно биш гэсэн шүү. Надад шүү дээ. Ер нь жохон тийм өснөөс ихтэйд үу. Яг ир хүн гэдгийг илтгсэн шинжтэй. Баг зэрэгтэн бадруун ч юм уу а тэгтээ бадруун гэхээр бүур нөгөө нэг юм фитнесийн лаглаг чэйжтэй залуучууд гэж та бас тийм бол бас биш а тэгээд тодорхой хэмжээний ажил хийгч хувцалсан а бүур нэг хит ингээд нэг чөлөөт стилийн ингээд өргөн өмнө өмсөн бол надад аа үнэхээр таалагддаг а баг зэргийн тийм ажил хийгч мөрчлөө тэр нь арай жоон тийм чөлөөт стилийн а хит албаны хувцалтаас таалагддаг. За иймэрхүү хувцалсан. А нэгдүгээр тоо. Тэгээ хоёрдугаар одоо гадна талаас юм биш үү, тий? Гадна талаас. А тэгээд харилцааны хувьд болохоор ер нь эмгтэн хүн болох нь л хүсдэг ханхүүнүү тийм байдаг. Тоо өөр ингээл хүндлээл их гоё харьцдаг. Тэгээ яг бодит амьдрал дээр тэгээ яг бидний хүсэж байгаа хүмүүс чинь тэгэл ховор штэ. Аа. Байхгүй ч юм уу баг. Аа. Ер нь бол ховор. Тэгээ хамгийн гол нь эрт хүмүүс бас жоохон романтик байх гоё санагддаг.
Жинхэнэ джентльмен залуучууд ч бас ингээд баг цагийн романтик байх гэж таахгүй эмгтэжүүдээ яг баярын үеэр нь баярлуулчдаг. Баяр болоогүй ч гэсэн хаяа нэг жижиг шажиг билэг өгөөд эсвэл зүгээр кино үзэх ч юм уу, эсвэл зүгээр гинт гоё үнсдэг ч юм уу, нэг тиймэрхүү байдлаар сэтгэлийн сэргээчдэг тий. Тэгээ бас тодорхой хэмжээний халамжтай. Ер нь ал джентльмен гэж миний ойлгож байгаагаар бол ингээд бүх талаа ингээд дэгш авч явж чадчих заяа тийм ирчүүд л джентльмен байж чадах. За манай ирчүүд бас сонсож байгаа хаа тий. Тэгэхээр ер нь бол эмгтээчүүд нэг иймэрхүү зөвл хүсдэг юм байна штэ. Тэгээд энэ хүсээд идэг юм нь бол них амар том бол бас биш шүү дээ тий. Ер нь бол би тэгжил ойлгож. Ер нь одоо ингээд үгүй харин яг тэгдэг байхгүй юу. Джентльмен гэхээр л одоо амар гоё байртай машинтай яхаа үнэхээр тийм байвал бас гоё байх л та. Гоё байртай гоё машин бол. Гэхдээ гоё гэж юу? Гэхдээ яах вэ? Яг тухайн үед одоо ингээд тийм гоё байртай гоё машинтай мөртлөө яг бүх юм бүрдсэн тийм хүн байдаг бол сайхнаа. Гэхдээ яг бүгд амьдрал дээр тийм байхгүй шүү дээ. Би харин наадхны чи эсрэг үйд нь шүү дээ. Ер нь альваа хүнийг ер нь ид материалаар жишиж ойлгоно гэдэг. Одоо нэг тийм бийд чи нэг тийм яриа би сонсоод гайхчихсан байхгүй нэг хүүхэн. Тэр залуу өст амар гоё залуу 5-7 ундаг ч их шиг юу гэсэн үг юм бэ те тэр хүний одоо те 5-7 гэдэг тэр машиныг унахаараа тэр залуу тэр хүүхний хувьд бол гоё залуугийн англилт ч юм уу эсвэл тэр залуу амар боловсролтой соёлтой тэр 5-7 ундаг ч гэж ярьдаг нэг тийм нэг бибинэ нэг тийм эд материалаар жишэж хардаг нэг тийм нэг юм яваад байгаа юм шиг надад санагдсан чи энэ тал дээр Тийм л дээ. Гэхдээ наад чи одоо яг нөгөө яг эмхтэй үний нүдний өнцгөр бол. Аа. Яг ингээд харахад бол яг үндэ бол 5-7 үнцэн залуучууд гоё харагдсан шүү дээ. Яг үндэ бол. Тийм үү? Гоё харагддаг юм аа. Гэхдээ эн чинь гоё харагдана гэдэг чинь нэгсэндээ яг ямар утгаар хэлээд байна вэ гэхээр яг нэг талаараа яг үнэхээр ажил төрлөө хийгээд яг өөрөө тэр хөдөлмөрөөр тэр машинаа аваад унаад яг гоё тийм гоё ингээд тийм зөвхөн хувцалтан тэгээл гой машинаас бууж ирээл гой үсэмсээ цэсэлсэн байл зүгээр ингээ харагдах байдлаар бол гой харагдана. За. Тэр талаас нь хэлж байгаа шүү. За. А тэрнээс иш яг нөгөө 5-7-тай мөртлөө ялгаагүй л нөгөө тий усын өргөнөөс идсэн тэгээл цавчаа ийцэн тэгснээл амар хүүхэн шуухан эргүүлдэг юм байл тэг ямар ч хэрэггүй байна. Аха. Ямар ч. Зүгээр яхаа зүгээр өнгөцхөн харахад бол ямар ч залуучууд айгүй гой цэвэрхэн хувцлаа үсэмсээ гой амлаа 5-7-аас бууж ирэхэд ямар ч хүүхнүүд Оо ямар гоё юм бэ л гэж харна. Та нар ч гэсэндээ ингээл тэр хүүхэн гиснээ ингээд ямар муу бодолтой юу хийдэг мэдгүй ч гэсэн нэг тийм гоё бие хатаа ингээл гоё хувцас хүүхэн явчихад бараг ирчүүд болго ингээл нүдэн болгоно тесттэй тэрнтэй л ялгааг багхгүй. Тийм гिचөө надад нэг л өөр санагтаад байна да. Ай. Одоо жишээ би 5-7 унахгүй болол одоо тэгэл ерөнхийдөө болол голөгдөх шинж рүүгээ орно л гэж ойлгох гэдэг байгаа байхгүй. Яг тийм утгаар л хэлэв шүү дээ. Тийм л бах тий. За нэг ийм асуулт байна. За цаа. Чи надад нэг яг үннийг хэлээч. Сүүлийн үед за сүүлийн үед ч юм уу ер нь олоо энэ дээрээс л хойш байсан юм. Монгол ирчүүд маань монгол бүсгүйчүүдтэй аягүйх гологддаг болчлоо тий. Хүүхднүүд маань ингээд монгол ирчүүд бүдүүлэг монгол ирчүүд заваа. За тэгээд нэг тийм ийм гэл ингээд яриал тий. Тэгсэн мөртлөө ингээл гадны ирчүүдийг ингээл гой соёлтой, моёлтой өдр гэл ингээл тийм ярьж байгааг би зөндөө сонсч байсан. Юу нь яагаад гологдоод байна вэ? Яг шалтгаан нь юу байна вэ? Бас чиний бас нэг ажиглаж харсан юм байгаах те. Чи нэг тэрийг нэг нин уу үнэнгээр нь хэлээч. Бид яг юун дээр Монгол бүсгүйчүүдтэй гологдоод байна вэ? Яг нэг нийгмийн нэг хэсэг бүлэг залуучууд бол байна. Яг үнэхээр ингээд одоо миний хувьд ч гэсэн шүтэн болоо явж байгаа үлгэр дуурал аваа явж байгаа тийм ажил хэрэгч эхнэр үхтээ амьдрал хавгаа сайн аваа явж байгаа залууч зөндөө байгаа а яг ямар нь гологдод байна вөхөр ер нь ингээл ажиглаад тахт нэг жоохон арчаагүй ирчүүд л гологдод байна л да яг ингээд эхнэр нь л ажил хийгээл үр хөвтүүдээгээ тахт ерөөдөө тийм нэг халамж муутай тэгээл нэг амьдрал хавгаа нэг дээш нь аваа явчих гэсэн тийм нэг зорилго тэмүүлэл багтай. Тэгээ ер нь нэг зугаа цингэл хөөцөлтөх сонирхолтой. Тэгээл уурдах амьдралаа, уурдах ихнэрээ ингээд олигтой авч явж чадах, өөр хөтэй авч явж чадахгүй байж гадуур дотор янз бүрийн хүүхэн эргүүлсэн юм ч юм уу нэ. Монголд бол яг үүндээ нэг иймэрхүү хоёрдогч суугийн асуудал бол айгүй хэцүү шттэ. Чи ч нэг гоо Монголд байгаа дутааг болохоор
надад бол миний нүдний өнцгөр бол яг энэ ирчүүд бол үнэхээр ачааг харагддаг байхгүй. Урд тах амьдралаа авч авч, олигтой авч авч, хүний дайтайг өмсүүлж, ядчил гадагшаа ингээл аяллаар эхнэрээ дагуулж авч чадахгүй байж ч аа зүгээр нэг юм яхад л зүгээр одоо баагаал гэж ярьдэн шүү дээ. Том том яриал би чадна инээ тэрэгэл. Тэгээд нэг л ингээл арх ухаараа би эндэ өнгөрөөл би ч тийг чаддаг юм шиг чаддаг. Тэгээд бодит амьдрал дээр амьдрал нь ингээд зүгээр наацхай хүний амьдрах штэ орон сууцны түвшин ч гэсэндээ ингээд одоо юу гэдэг чинь тэр нь хангалтгүй эхнэрээ сэтгэл хангалуун байлгаж чадахгүй инээлгэж чадахгүй байгаа ирчүүд л бол тэгээд яг миний хувьд бол тийм байна. Гэтэл Монголд бол сүүлийн залуучууд айгүй мундаг болсон билээ бас. Энэ бол миний бодлоор бас хайрцангуй ойлголтхоо одоо л ер нь хүмүүс залуучууд аяа өөрчлөгдөж байгаа. 5 жилийн өмнө бол клиник ярахад бас аяа яг тийм байсан. Одоо л аяа өөрчлөгдөж байгаа миний үзвэр бол. Харин тэрийг өөрчлөгдөж байгааг мэд чи. Гэхдээ тэр орон зай бас байгаад байгаа тий. Байгаа байгаа. Байгаа тий. Ер нь бол ингээд би харж байхад манай Монгол ирчүүд чинь яг ингээд гар нь баг хөдлөөд ам нь хөдөлдөг залуучууд ихээд байгаа байхгүй ингээд харахад. Айгуу том том юм ярддаг мөртлөө тэрийгэ хийх нь бага. Нэг бол зүгээр ингээд нэг хитэн томчуудтай нийлээ дундуур нэг янз бүрийн юм хийгээл нэг хитэн дүрхтэй олчаал өөрөө бүр яг ингээд боддоор хөдлөмөрлцэн юм шиг би одоо мөнгөтэй олчлаа гэсэн шиг ихнэр хөвтэй тгийж ханддаг ойр очны хондоо тгийж ханддаг нэг тиймэрхүү юм л ажиглагдаад байдаг. За тэгээд миний маа цацаахаас асууж байгаа асуулт болгоно та сонсож байгаа бүсгүйчүүд та бүхэн бас нэг өөрсдийнхөө өнцгөөс бас хариулахыг бодоорой. Тэг юм бол бас ирчүүд маань бас энэ тал дээр бас мэдээж авах те бас нэг бодох бах гэж би бодож байна. За тэгээд өнөөдөр яг хөө бүсгүйчүүдээ төлөөлж цацаагаас л ингэж асууж байгаа болохоос бас ирчүүд биднэрт бас эргээгээд бас нэг бодох тэр болцоог бас энэ подкаст маас бас олгох тийм подкаст байгаасаа л гэж хүсэж байгаа. За цацаа маань бол одоо гэр бүлтэй бас сайхан хүүхдүүдтэй тий бас ээж хүн тий тэгэхээр би цацаагаас бас асуумаар байна л та яг ихнэр хүн нөхрөөсөө яг юу хүсдгийг тийм их зүйлийг хүсээд байдгийм үү ерөөсөө яг юу хамгийн их хүсдгийг тэр их чинь нэг нууц хүн хэлээч тий бас нэг ирчүүд маань бас заримдаа ингээд нэг хээгүүч хинэггүүч гэдэг юм уу ингээд анзаарахгүй яваад байдгийн яг үндэ бол та нар ингээ хилдгүү дотроо ингээ л нөхрөөсөө нэг те ингээл бодож явдаг тэр нэг хүслийн хилээч энэ асуултанд бас нэг сонсож байгаа бас гэрийн эзэгтэнэр манай эхнэрүүд бас хэлээрээ гэж те нөхрүүд мэдэж авг л дээ. Ер нь бол нэг том юм өсдөг юм өө. Аа байр сав машин тэрэг одоо юу гэдэг том юмны төлөө бол хоёулаа зүтгэх ёстой гэж боддог. Миний хувьд тийм учраас заавал нөхрөөгээ тийм тансаг сайхан харшид амьдруул, тав далуунуул юу гэдэг тийм бол хүсэхгүй. А зүгээр яг өдөр тутмын амьдралд зүгээр өдөр тутмын энэ гэр орны ингээд эмэгтэй хүний ээж хүн өдөр тутмын хийж байгаа нэг одоо яг англиар нэрлэж одоо mommy work гэж байгаа шүү дээ нэг. Хүүхдээ хааллах, усанд оруулах, агаарт гаргах. Энд чинь нөгөө баян тавтагдчих хийдэг учраас ингээд баян хийх явцд ингээд айгу ядаргаатай цалхмаар ажилладаг байхгүй. Тэгэхээр яг энэ ажилд маань яг тэр манаач нөгөө гурван ойрхон жоох хөвгтөд учраас нөгөө ээжийн ажилласан ингээд салж чадхгүй өдөржингөөс нөгөө тэн ар арсаа татагдаж байгаа шүү дээ. Яг ийм нөхцөлд бол юу үсгүүхээр тэр ажилд маань тодорхой хэмжээгээр туслахыг л хүснэ. Тэгвэл тэр ажлыг 100% хийхийг шаардахгүй. Зүгээр л тэр ажлыг 100% гээд ботход ядаж 30% нуглаад өгч, яд 40% нуглаад өгч. Тэгэх юм бол би өөртөө ингээд зарцуулах цаг гарах гад байна. Тэгэх юм бол би тэр хүнийг бас хайрлах, ингээд анхаарах цаг гарах гад байна. Тэгвэл өдөржингөө ингээд орны ажилдаа зурлаад тарих толгонд өөр ямар ч юм бодох засвар зай гарахгүй аахгүй. Яг ойрхон хүүхдтэй хүний үед. Аа би урд нь болохоор нэг хүүхдтэй, хоёр хүүхдтэй байхдаа болохоор нөхрөөс айгүй зүгээр халамж буюу одоо миний хайрт минь гэж үнсэхч байд юм уу? Эсвэл өглөө гарахтаа за өдрийг ингээд сайхан өнгөрүүлээрээ тойртой хайртай шүү гэд юм уу гэж зүгээр хилээд үнсэл гарахыг л хүсдэг байсан. Аа тэгээд 2 3 хүртэл болоод ирэнгүүт зүгээр гэр орны ажилтал туслах. Аа одоо ингээд 3 хүртэл болоод ирлээ ингээд бас 7 8 жил амьдраад эхлэхээр сүүлүүд юу өсдөг болсон бөхөөр зүгээр тодорхой хэмжээний романтик байдал. Яагаад тэр нөгөө ингээд ажил улам л ингээд бизнесээ өргөжүүлэх гээл ажлаа ингээд улам карьер хөгжүүлэхийн цагт эрттэй өнөө жоохон ар гэр эмэгтэй эхнэрийг ингээд жоохон хоошин тавиад хүүхдүүд нь бол номерт нэгт яваад эхнэр нь жоохон хоёрт ороод
ажил нь бүр нэгт орчд юм да, ажил нэг хүүхд нь хоёр, эхнэр нь, эхнэр нь бүр гуравт нь ороод хамтдаа тийм нэг гоё дурсамжтай, романтик тийм нэг гоё цагийг өнгөрөх нь бүр айгүй багасаа. Тэгээд мэдчихэе мөртлөө санаачлахтай байдал нь жоохон дутагдаад байт юм шиг санагдтыг. Тэгээ өөрт нь ингээд санаачлахтай. За одоо шил эмгэгтэй хүнч байнга л ингээд хүлээн штэ. Би ингээд кино үзмээр ингээд өөрөө хэлсүүл хэлчмээр байнал та. Тэгтээ нөгөө ирчүүдээр л ингээд аль болохоор хэлсүүл гээл ингээд тихүү инхүү гээл ер нь нэг тийм ирчүүдээр нэг аргадуулах, гуйлгуулах нэг тийм хөө сонирхолтой штэ эмгэгтэй хүмүүс чинь. Тэг яг одоогийн байдалд бол яг миний амьдралд бол нөгөө олон жил амьдраад эхлэхээр сүүл рүүгээ нэг жоохон амьдрал одоо амьдарч байгаа амьдралаа жоохон сонирхолтой байлгах үүднээс тийм хамт аялалд явъя гэх юм уу. Эсвэл хүүхдүүдээ нэг газар орхиод нэг арай өөр хоолнд орохоос өөр юм. Тэг хоол бол ингээд үдрүүд тум гадуур байнга л идчихэ. Тэрнээс өөр сонирхолтой хүний хийж үзэж байгааг тийм нэг тиймэрхүү юм нэг хийх сонирхолтой. Аа. Тэгээд тийм юм шаарддаг болсон. Тэгэхээр үе үе нь өөр өөр байгаа байхгүй юу? Аа. За тэгэхээр одоо манай бүсгүйчүүд бас яг энтэй санал нэгж жоох ирчүүд маань бас нэлээ сайн сонсож авсан байхаа гэж бодож байна. Нэрэл одоо бас бодоод үзэх хэрэгтэй. Хамгийн сүүлд хизээ бас их нэртэг кино үзлээ. Хамгийн сүүлд хизээ их нэртэгээ бас нэг сайхан гадуур алхаж тий. Нэг эргээд нэг тэр анх танилцж байсан үе дурсаад хоёулаа ярьж суусан билээ гэдгийг бас нэг бодох хэрэгтэй ахаа гэж бодож байна. Тий. Тий. За. За одоо манай зацаа одоо би ингээд төлхөө эмгтээчүүдгээ асуул. Одоо зацаа нь ирчүүдээс бас хүссэг яг ийм асуулт юу байна? Чамд бас асуух асуулт байгаах гэж бодож байна би. Ирчүүдээс үү? Яг яах вэ? Ирчүүдээс гээд төлөөлөн яг би л хэлээ. Чамаа харин төлөөлөлөө чамаас асуусан. Аа тий. Яг ингээд толгомцож бас орж ирэхэд хэцүү байна. Үгүй байна, байна. Аа за. Би зүгээр яг өөр төрө толгардаг юмнуудаас зүйл шиг болгоод асууя заа. За. Одоо ингээд би ингээ өөр асуу гэр бүлээс идэг аюу сонирхтээ штэ. Тэгэл ингээ гадуур ингээ хүүхнүүдтэй ингээ уулзаал ингээ явж хахаар. Өөр асуудлуудыг бол окей шийдвэрлэж тийм байна. Их их эмгтээчүүд маа. Одоо ажлын асуудал ч юм уу эсвэл үр хөвч ч юм уу яаж хийж байгаа очрын очт юм байна. Ингээ яг гол нь нөгөө эрттэй үнтэй харилцах харилцаан дээр зөвс очрын болохгүй байхгүй ингээ нэг яахаа мэдгүй байдал бүр айгу орцсон байдаг байхгүй их их эмгтээчүүд. Тэгээ хамгийн сүүлд ингээ сална гэдэг үн дээр атцсан. Тэгэхээр ингээ яг та нарын ирчүүтэй хувьд болохоор эмгтэй хүнийг одоо яг юу тийм одоо яг яавал эмгтэй хүнтэй ингээ ойлголцоход амар ийм. Жишээлбэл би одоо зөвхөн жишээгээр тайлбарлуул арай ойлгомжтой гэж боддог. Ингээ манай ингээ би ингээ хоёр найзтайгаа урагшаа явж байгаа байхгүй юу? За. Тэгээд ерөөхдөө эхнэрүүд чинь ингээл нэг юу болонгууд нэг амьдрал нэг 5-6 жил амьдрал эхлэхээр ер нь нэг боосын шинжэндээ ороод нэг заа заа урлал загнах нэгтэй эхэлдэг шүү дээ. А тэгэнгүүт нөгөө нөхрүүд нь ингээд нөгөө бидэд ингээд жоохон пив уугаа суугаа ярьсан чинь тэгж байгаа байхгүй. Одоо эхнэрүүдийн хамгийн одоо бидний одоо миний бит хоёрын хооронд нөгөө ер чинь найз учраас хэлж байгаа. Эхнэрүүдийн хамгийн дургуун яг ингээд нэг юм боосцсан гарахт миний хамгийн их дургуун өртөг гэж байгаа байхгүй. А тэрэн шиг одоо би чамаас асуухад энэ эмгтэн үний хамгийн дургуун өргөдөг дангууд нь юу гэдэг юм. Яг юунд хамгийн их уурч өрдөг вэ? Бүр ингээд тэтгэл алдалт уурлуулдаг, тээштэй санагддаг. А ойлгомжгүй байгаа нь одоо жишээ миний хувьд. Гэхдээ энэ бол бас маш олон ирчүүдтэй санал нэгдэх байх л да. Гэхдээ одоо ханилж байгаа ханьч гэдэг юм уу, найз охин ч гэдэг юм уу, ер нь тэгэл эмгтэй хүн ойлгомжгүй, одоо айш нь олдохгүй ч гэдэг юм уу, яг яах гээд байгааг нь мэдэгдэхгүй тэгсэн мөртлөө ингээд эргээгээд ингээд уцаарлаад байх үед тэр үед л айгүй тийм хэцүү байдаг юм шиг надад санагддаг шүү дээ. Тэ а тэр үед нь яах вэ? Хин хиндээ ингээд тэр чинь нэг юм амар ингээд удаан үргэлжлэхгүй шүү дээ. Тэр үед нэг тодорхой хэмжээний хугацааг ганцаар ингээд орхих ч юм уу те. Ганцаарынгийн байлгах нэг тодорхой хугацааг өгсний дараа эргээ тэр асуудлыг нэг намуухай ярилцвал илүү. Тэгэхгүй бол яг тухайн үед нь яг тэр үед нь ингээд тухайн үед нь шийдвэрлэх гээл аль аль талаас нь ингээд их юм бол тэр асуудал хэзээ шийдвэрлэгдэхгүй. Нэг тэгэл ингээд улам цаашаа үргэлжлэл авах юм шиг надад санагддаг юм. Тий. А тэгээ яг энэ дээр бас нэмээд хэлэхэд миний бодлоор бас нэг ийм юм ажиглагдсан л да Монголд ингээд айгуу тийм гэр бүлийн оролцоонд одоо нөө төрүн чи нөө ярианы ихэнд хэлсэн штэ нэг ихнэрээрээ тийжэлгээл нөгөө залуучууд нэг ингээл нэг те зүгээр ингээл суугаал те тэнгүүч чин нөгөө их мэдэл тэр юм чин нөгөө тийжэж байгаа тэр эмгтэй хүн арай их цалин авч байгаа эмгтэй хүн өөрөө ирэхгүй
тэр нөө дамгаа байдал ингээл гэр бүлд үүсээд ирэнгүүт чинь нэг эрх хүний нэг цаанаасаа нэг тийм одоо манай монголч яг үндэ бол цаагур бол нэг тийм эцгийн эрхт яс ноёлцсон байдаг штэ гэрт те. Тий. Тэр юм нь алдагдаад ирэхээр л ингээл нэг жоох асуудлууд үүсэх гээд юм болов. Айл ал талдаа эмгтээчүүд үрэг хариуцлагыг тэр эрэгтэй хүнд олгох тэр орон зай цаг хугацаагийн үрэг хариуцлагыг үлдээж өгөх ёстой юм шиг надад санагдсан шээ. Тэгэхгүй өөртөө оо энэ нэг юм за энэ нэг юм зөвлөө олж ирдгүй энэ нэг юм ажил хийдгүй би л бол хүүхдэл тижэхгүй бол болохгүй гэж өөрөө ингээл зүтгээл өөрөө ингээл хичээгээл тэгэл яг нэг талаараа эмгтээчүүдийн зөв хүүхдүүдийнхээ төлөө ингээд зүтгэхэд байгаа нь тэр эрэгтэйг аавыг хараад ингээд цаг алдаад тахгүй. Гэхдээ тэр залууд тэр ир нөхөрт тэр болцоог нь гаргаал гэж хэлэх гээд байгаа. Тэгээ тэрнээсээ болж стресстэг, тэрнээсээ болж хэрүүл үүсдэг. Надаа яг энэ чиний асуусан асуултын дээр нэг ийм л юм ажиглагдсан. Тим эмгтээчүүд аюулгүй харагддаг. Босонч болоогүйч асуудал үүссэн тэр залууд чи ажил хийх, тэр мөнгө олж ирэх ч гэдэм юм уу? Эсвэл бол гэр бүлийн тэр асуудлуудыг чийл хариуцж авсан, чийл энийгөө зохицуул гэдэг юуг нь одоо гэт бүр ойлгуулад ингээд шууд тэр хүнд нь хайх хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгэх юм бол тэр хүн ч гэсэн тэр эрэгтэй хүн ч гэсэн амьдралдаа итэхтэй. Би энийг хүлээж авсан юм чи би ингээх ёстой гэлтэй. Одоо жишээ нь бүр амар жижигхэн жишээн дээр бүр илүү ойлгомжтой хэлэхэд чи гэр орны те хүнсийг л чийл цуглуул шүү гэл. А би бол мөнгөйг л олж ирнэ гэл ингээд хуваагаар авцсан бол мөнгөйг нь олж ирдэг ажлаа нөхрөө сайн хийгээд хүнсийн тэр мөнгийг үргэлж хөрөгчийг дүүрэн байлгаж нөхрийг өсөхгүй хоол ундын те хөрөгчийг дүүрэн байлгах тэр ажлыг эмгтэл хариуцж авсан бол тийм. Тэгэхгүй бол одоо жишээ зарим нэг эмгтээчүүд тэгдэг л юм шиг надад санагдсан л та. Өө энэ нэг юм одоо мөнгө олж ирээгүй пикас мөнгө олоо хүнсээ дүүргчийг нөгөө залуу ингээ хойш нь тавьт. Ингээ амраачин гутал. Нөгөө залуучиг ял давраал даварсаар агаал тэгэл а ингэж болд юм ана ихтэр хийчдэг юм ич мөнгө олоод ирчдэг юм ич ингээл. Тэгээ манай залуучуудыг илүү их залхуу болгоод байгаа юм шиг санагдаад та. Харин наадчаа чинь тэгээ ярахаар эмгтэж үч юм бас зарим нь ойлгохгүй юм уу? Яагаад? Гэ би өмөрөөд өгөх байхгүй юу? Яахаараа гээл ингээд нөгөө асуудал нь эргэтэй үнд байгаа гэдэг үнцг дээрээ тавьчаа тэр үнцгөө ерөөс өөрчилдөг байх. Өөрчлөхийг хүсдэггүй. Одоо би чи яг энэ жиллэр чи ингээд нөгөө өөрийнхөө хувийнхаа хэмжээ нэлээд судалчаад мэдчихэд идэг. Тэгэл хүүхдээ аваад эмнэлэгт хэвчтэй нэг өрөө доор хайж 6-7 олуулаа хэвчтэй байгаа ингээд 7-8 хоноход юу ярахад те өдөржингөөл ингээд арг ир сүулдэ энэ нөхөр хүүхдээ ярьж байгаа штэ. Тэгэл тэр хооронд бас нэг хүний ч гэсэн бодлын өөрчлөж чи гэж бодоол яриа л эхлэнгүүт эмгтэй чи чинь ерөөхдөө ингээд өөртөө хэл зөв нөхрийн буруу. Миний зөв нөхрийн буруу. Ер нь яг тийм байр суурь нэр ихэнх нь эдэх байхгүй. Тэгээ ямар нэгэн асуудал үүсч байгаа гэдэг чинь хоёр тал зайшгүй оролцоо байгаа хэдэн хувь бэ гэж ярахаас илүү миний зүгээс яг юу хийвэл энэ асуудлыг шийдэх вэ гэдэг тал дээр биш. Яг чиний сайн ярьснаар л урд дур нь ороод наа ч үгүйсэн маяг манай ээж нарын үзүүлсэн л үлгэрч яах вэ? Эмэгтэй ингэжийж л нөхрөө хайрлана гэж ойлголцсон. Урд дур нь орч хамаг юм хийгээл ерөөсөө. Тийм. Тэгээд чи сая бас нэг юм хэллээ шүү дээ. Гэр бүлийн одоо эхнэр нөхөр хоёр ингээ те нөхрийн буруу миний зөв гэдэг те асуудал үүсгэхэр хин нэгний буруу хин нэгний зөв болох гэдэг ингээ хайгаад идэг. Тэнс биш гол асуудлаа шийдвэрлэхтэй биш. Тэ манайхаа энэ бол чиний л буруу гэд хин нэг нь буруу өгөөд хин нэгний зөв болох гэж зүтгээд идэг. Тэр цаг хугацааг тэр оюун бодлоо харин энэ асуудлыг яаж шийдэх вэ? Хинийхэн ч буруу байж болно, хинийхэн ч зөв байж болно. Гол нь тэр асуудалтаа л анхаарлаа хандуулах хэрэгтэй. Тэрнээс биш ингээд бурууг нөхөртөө өгөх гээд, бурууг эхнэртээ өгөх гээд, хин нэг нь буруу өгөх гээд өөрийн зөв болох гэж зүтгээд идэг. Би бүр заримдаа ингэж боддог шүү дээ. Ингээд болдог бол эхнэрүүд нь ингээд нөхөртөөгөө ингээд суугаад одоо маш төвчээртэйгээр, тэг гомдлохгүйгээр, жонжон гэхгүйгээр одоо миний яа ямар зан өөрт чинь таалагдахгүй миний хамгийн залхуу оо өөрийн чинь ингээд бүр яг хэцүү байдалд оруулж байгаа миний ямар үйлдэл байна гэд нэг асуучих болдгүй байх та гэж боддтой шүү дээ. Эмгтээчүүд ер нь тийч асуухгүй шүү ихэнх нь. Миний бодлоор тэр асууж чадахгүй байгаа бол би биндээ захиа бичээд өгчмөр санагддаг шүү дээ. Тэгээд тийж олж шүү. Маяг гэдэгэд мачи нэг уншаараа гэд. Тэгвэл тэр нэг тийм юм дуршиж үзсэн шүү дээ. Айгүй хэрэгтэй юм байлээ. Тэгээд чиний надад те таалагддаг ямар зан чанар, чиний надад таалагдгүй ямар зан чанар, чиний дутагдaltaа чанарууд, чиний сайн талууд доотлон 5 5 дээтлэн 10 10-ыг бичээд ингээ би биэндээ хойлоо захаа бичээд өгөө гэх.
Тэгээд тэрийг ингээд хоёр өрөөнд ч юм уу эсвэл хол хол байхтай ингээд задлаад уншаад аа ингээд бодох бодож байгаа байхгүй. Энэ арга бол маш зөв арга юм биш үү? Маш амин хөөрх арга шүү дээ. Тэ. Тэгээд би тэнчэнээс аюулгүй химийг мэдэж авч байгаа байхгүй. Өөрийгөө мэдж хүн өрөөлийг л ингээд биэл дөлгөнөөг л биэл ингээд хайгаад байгаа болохос өөрийгөө мэдэж авдгүй юм бэл өөр хүний нүдээр харж чаддгүй юм бэлээ. Тэгээд би чинь ингээд эргээд ингээд нөө босоо үйл явдал цаг хугацаагаа ингээд бодохоо нэрээ тийм юм биш дээ гэх тэ. Одоо чи энэ аргыг бас ингээд нөхөр дээр туршаад үзэхгүй хойлоо би биндээ захиа бичээ. Тэр захианд нэг ийм юмнууд байх ёстой шүү гэх. Тэгээд тэрийг хажуудаа яг зэрэгцээ суучихдаа уншиж хизээч болохгүй. Бүр холдоод явсан хойноо унших юм бол бодох хугацаа би биндээ гардаг юм бэл. Биш бас нэг юм санаанд очлаа нэг асуух юм байна. За. Ямар нэг ингээд асуудал тулгархад ингээд амар уурлж орилж хашигчдаг хүүхнүүд байдаг шүү дээ. За. Ингээд нөхрөө ойрлаа. Гү чи тэгсэн байсаа би чанд хэлсэн байсаа гэж бүр ингээд ойрлж ярьдаг. Аха. За, чиний хувьд тийм эмгтээчүүд ямар вэ? Одоо нэгсэндээ хэрэлдэхтэй гэсэн үг шүү дээ. Аха. Хэрэлдэх дуртай, хэрэлдэхтэй бүр ингээд дандаа ойрлж хашигчж ингээд ойж туулж ингээд захаатаага гэдэг тийм юм уу? Яг тэр бол ингээд та нарт яаж ямар сэтгэл төрүүлдэг вэ? Үгүй ямар л олигтой байх ч тийм биз дээ. Эмэгтэй хүн байхгүй, эмэгтэй хүн байхгүй, эрэгтэй хүн бүгд тэр бол ядаргаатай шүү дээ. Тэгтэр айл болсон. Монголд бол одоо яг наад ер нь бол эмэгтэйчүүд ч бас ийм аашиг бас их гаргана шүү дээ. Юуны төрөнд л ойрлохоо удаад гэдэг аа гэж юусэн. Тэгэд бол юусэн нэмэр байхгүй. Би зүгээр л тийм орил чаралдаг хүүхнүүдийг зүгээр хандаад хэлгээ. Тэгэд мянга орилоод ямарч нэмэр байхгүй. Чи яг юу хүсэж байгаа юм? Орилмоор байгаа бол тэрийг заавал хүн рүү орилох хөстэй. Уул хаданд очиод орилоо. Орилохыг хүсэж байгаа бол тий. А хэрвээ ямарваа нэгэн тэр орилоо тэр асуудлыг шийдэх гээд байгаа бол тэр чинь орилохгүй ч гэдэг юм уу? Аль эсвэл ингээд нэг тайв ярилцаж бас болно шүү дээ тий. Тэгэхдээ энэ нэг ингээ цаасан нэг эмгтэй хүний нэг тийм арин шин юм шиг л байгаа юм л та тий. Тэгэхдээ нэг тэрийг нь бол би за тэрийг бол ингээд өөрсдөө тэгээд уучраа олох байх гэж би боддог байхгүй. Гэтэ энэ бол яач юу яач ботсон энэ бол таата биш. Тэгээд гоё биш. Тэгээд энэс бол нэг тийм зөв шийдвэр бол гарахгүй байх гэж бодож байна. Тий. Тэгээ өнөөдөр бол чи хүмүүс бол подкастн дээр бол амьдрал яриг л анхнаасаа л тохирсон. Тэгэл ерөөсө амьдрал яг тэр дундаа эмгтээ, эрэгтэй, тэ гэр бүлийн юуг л одоо мэдхгүй л ингээ би бинээс асуугаад байгаа. Тэгэхээр одоо би бас нэг таамаг нэг ийм л юм яг асуумаар байна л та. За эмгтээ хүн гэр бүл болохоос өмнө за яг өнөөдөр ингээд манай Монгол тэр найгуу баг байгаа юм шиг байна, тэ гэр бүл болохоос өмнө өөрийгөө ингэж зэгцэлсэн байх хэрэгтэй. Өөрийгөө оюун санааг тий би бэлтра одоо эрэгтэй хүний ингэнэ гэсэн яг үндэ сурах бичих заалга, сургуульд чи нэг заадаг юм алга, энийг ингээ алдсан ч онсон ч аав ээжээсээ босон болоогүй хараад нэг үлгэр аваалаа ийм байдгийн байна гэд тэг ойлгож л аваал тэгэл нэг хүнтэй гэр бүл болоод ингээл гараал явдаг юм шиг надад харагддаг юм. Тэр чи бас тодорхой хугацаанд бас нөхөртөөгөө ингээм хамт амьдраад үзчихлээ тий. Ингээ гэр бүл болоод үзчихлээ. Тэгэхээр одоо яг ингээ гэр бүлээ зохиогоод яг өнөөдөр ингээ гал голомтой бадраагаад ингээ нэг гэр тустаа гарч байгаа тэр охтуудад тэр бүсгүйчүүдэд чи нэг энэ олж авсан туршлагаас за тэрэн дээрэл анхаараа охин минь тэрэн дээрэл яагаараа бүсгүй минь гэж нэг сайхан гурван зөвлөгөө хэлээч. Та ууса тодорхой. За. Миний удаас тодорхой хэлэх юм бол нийтвүрт бол яалтчгүй. Ерөөсөө яг гэр бүлийн амьдралын хувьд бол харилцааны хувьд ялангуяа яг төв нь бол ууса эмхтэн юм бид юм аа. Тэр гэр бүл дотор тий. Гэр бүлийн харилцаан дотор гэр бүл гэдэг дотор чинь нөхөр орон, хүүхдүүд орон шүү дээ. А тэгэхээр яг үнэн ингээ бүх юм нь бад чи хаашин чиглэх нь ууса л эмхтэн хүн. Гол нь тэрийг ингэж мэдэрсэн байхад хоёр дахь асуудал нь юу гэдэг вэ гэхээр нөгөө хоёр хүний өөрийнхөө характерыг ингэж сэтгэл зүгээ контролд сурах тэр эмгтэй хүмүүст айгүй тотмоо гэдэг аахгүй. Тэрэндээ суралцах хэрэгтэй. Нүүр амаа будах, одоо юу гэдгийг гадаад хэл сурах, өөрийнхөө карьерийн төлөө айгүй олон мэрэглээ дээшлэх нь суралцж байна. Тэрнтэй адилхан харилцаач гэсэн ялгаагүй бакалаврын зэрэг хамгаал, магистрийн зэрэг хамгаал
Тэрийг тэгтээ сургалт заах учраас өөрснөө юм тэндээс олж мэдээд одоо олон жил хамт амьдарч байгаа хүмүүсээс асуу сургалах. Тэгээд гэр бүл сэтгэл судлаачийн одоо яриа юмнуудыг сайн үзэх, тэгээд тунгаах, шүүх. Тэгээд тэрийг хамгийн гол нь бодиттой амьдрал дээр баг багаар хэрэгжүүлж дурсах хэрэгтэй. А манайхан болохоор сонсцоод нэг хийчээд үр дүн авах бол тийш шууд хайчдаг ахгүй. Аашил худлаа. А миний хувьд болохоор одоо оюутан байхасаа эхлээд гэдэг чинь 2-3 настайхасаа эхлээл одоо уншаал туршаал тэгэл тэрийгэ сайжруул тэгэл ингээл байнгын туршилт байнгын сайжруулт хийсээр яваад одоо өнөөгийн төвшөнд хүрчээд байна. Одоо ч гэсэн би нөхцөлөө муудалцдаг. А яг нөгөө урд нь гаргаж ийсэн алдаагаа хүртэл яг гаргадаг. Хүн харин тийм байдаг байхгүй. Алдсан алдаагаа дахиж гарахгүй гэсэн юм ер нь одоо тэр чинь бол бас хов штэ. Ялангуяа эрэгтэй эмэгтэй хүмүүсийн харилцаанд бол би ямар ч тэний юм бэ би одоо хэж ингэхгүй шүү гэж бодсон мөртлөө жилийн дараа ч юм уу 2 жилийн дараа хүн мартцсан байдаг аахгүй. Дахиад яг нөгөө тэнийг аашаа гаргаад яг ингээ бодоод үсгээр эцээцэг надаас болсон байдаг. Тэгээ ерөнхийдөө ингээл эмэгтэй хүн л ааш цаан хувраал олон янзын юм яриад хэрүүл хийхгүй бол эрэгтэй хүн бол нэг л жиг дээрээ л явж идэг. Нэх учиргуу дадаа гинтийн уур бухимдал цохлын л хөрүүлэх юм тохиолдох бол яг ингээд бодит амьдралын харилцаанд орвол ихтэй юм яах ингээд эмэгтэй хүн шиг тэгсэн ингэсэн яасан юм гэдэг хүн. А эмэгтэй хүн болохоор яалт ч нөгөө гормоны өөрчлөлтөөс шалтгаалаад нөгөө төрн жирэмслэн төрн тэ. Тэгээ нөгөө сарын тэмдэг сард нэг удаа ирнэ гэдэг чинь нөгөө цаавраа дандаа дааврын цогцолтод явж идэх учраас яалт ч сэтгэлийн ингээд янз бүрийн юм химэлд бол орно. Тэрийгээ өөрөө ингээд мэддэг би махуудынхон физиологи онцлогийг мэддэг. Дээрэс нь өөрхөн сэтгэл зүйн ингээ онцлогийг мэддэг. Яг юун дээр би жоохон эмсэх юм бэлээ. Яавал энийгээ би өөрчилж болох үлээ гэдгээ эрэл хайгуул хийдэг гол нь туршиж явах хэрэгтэй. Сайжруулж явах хэрэгтэй. Тэгжиж одоо харилцаа авч үлдэнэ. А одоо ингээ яг жишээгээр хэлэх юм бол би ч одоо нүртгээ суугаад 8 жил гарan болж байна. А тэгэд одоо манай нөхөр яг л анх хайрлж исэн шиг одоо болтол намайг хайрлж байна. Гудамжаар намайг хөтлөөд явж байна. А яг үүнд бол битээр хоёр бинийг хайраа хайр гэж дууддаггүй. А гэхдээ одоо тэр хүн намайг хүсэж байна. Урдны шигэл хүсэж байна. Эмэгтэй хүмүүс чинь эхнэрүүд ер нь бол нөхөр нь өөрөө хүсгээ болчихгүй хэсэг айдаг шүү дээ. А тэр намайг хүсэж байна, хэвэр байна. Намайг хайрлаж байна, хэвэр байна. Намайг халамжилж байна, яг хэвэр байна. Өөрчлөгдсөн нэг ч алга. А тэгэхээр нэг юм доо миний өнгөрсөн одоо энэ амьдрал 8 жилийн туршлага маань үр дүн өгсөн байна гэсэн. А энийг ахиад би цааш нь хадгалж авч үлдэхин тулд дахиад яг алдаа гарах юм бол тэрийг ахиад дүгнэлт хийгээл тэргээ дараагийн удаа засах хэрэгтэй юм. Байнгын л нэг юм процесс бол байнга л үргэлжилнэ. Тэрнээс нэг удаа хийгээл окей тийм болно гэж бодлаа. За ойлголоо. За тэгээд бүсгүй дөнгөж одоо гэр бүл болж байгаа бүсгүйчүүд бол энийг бас нэлээд сайн сонсч авсан байхаа. За тэгээд бас яг гэр бүл болж байгаа эргээд нөгөө эсрэг гүстний эргэтэй ч бас нэлээд сайн сонсч авсан байхаа. Хэрвээ та хоёр аз жаргалтай амьдрий анханасаа л гэр бүлээ зөв зохицлоё гэх юм бол эмэгтэй хүний энэ чанарыг зан чанар энэ бүгдийг ойлгох юм бол илүү амар тэ болчих шүү. Эмэгтэй хүн болгон яг адилхан, яг л адилхан тэ. Тэгэл ааш цаанаа нэм докторгүй байдаг. А ирчүүд бол тэр нь бол арай баг байдаг юм шиг надад яг чамтай санал нэгдэж байна. За тэгэхэд одоо хоёулаа ингээд тус тусад нь нилээ ярьлаа штэ. За одоо хамт болноо. Энд дэр хоёулаа нэг жоохон бас нэг чиний бас үзэл бодлыг бас энийг сонсож байгаа хүмүүсийн бас үзэл бодлыг бас давхар сонсхийг хүсэж байна л та. Энэ юу вэ гэхээр за хамтдаа ингээ гэр бүл олоод хамтдаа эрэгтэй эмэгтэй хоёр ингээ суугаад тий. За тэр дундаа залуу гэр бүлүүд ингээ юу яаж ийна хамт амьдарч ийна. За мэдээж нэг номерт хүүхдийнхээ өөр хүүхдийнхээ төлөө амьдрах нь зүг байх. Өөр яг юуны төлөө амьдрах ёстой вэ? Гэр бүлүүд залуу хосууд бид нар гац өөр хүүхдийнхээ төлөө л ингээд яваад байх ёстой юу? За одоо жишээ нь өнөөдөр та хоёрын хувьд зөвхөн 3 хүүхдийнхээ төлөө л энэ бүх юмыг хийж гин үү? Зөвхөн 3 хүүхдийнхээ төлөө л хоногийн 24 цагийг зарцуулж гин үү? Яг яах ёстой вэ? Чиний бодлоор. Хүүхдийн төлөө амьдрах бол угаасаа байгалийнхаа одоо өгөгдлөөрөө бүр зүүн саянгаар хийдэг одоо ажил гэх юм уу? Одоо тийм процесс. А тэрнээс гадна яг хувь хүнийхээ хувьд карьер гэдэг асуудал бол миний хувьд айгүй чухал. За. Дараагийн чухал асуудал тийм дараагийн чухал асуудал. Манай нөхрийн хувьд ч гэсэн карьер. Ялангуяа эрэгтэй хүний хувьд бол одоо
ерөнхийдөө бид нар чинь 40 руу төхөж авч байгаа 34 тавтай хүмүүс хэр чинь 40 руу төхөж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо эн чинь яг нөгөө ид хийж бүтээдэг ямарваа нэг юмыг бүтээх тийм нэг насан дээр явж байгаа учраас хэрвээ яг ингээл би хэрвээ маргааш ингээд өхлөө гэж бодоход зөвхөн хүүхдүүдийн хандлаа амжирсан байл би бол харамсан. Үнэхээр харамслаа санагдана. Эн чинь хүн болгоны л хийж чаддаг юм. Тэгээ би өөр хүнээс ялгархаан тулд арай нэг өөр юм хийгээ сэтгэл ингээд би өөрөө уусаад байгаа байн гасад өөрөөсөө хэрвээ би маргааш хүлээ гэж бодход би ингээд сэтгэл хам руу өгч чадахгүй үгүй. Тийм л хариулт угаасаа дотроос гарч ирж байгаа юм чинь. Аа манай нөхрийн хувьд ч гэсэндээ яг одоо карьерийнх нь хамгийн чухал үе учраас ажлыг нь би бол бүр 100% хувь дэмждэг. Бодхоор ингээд хоорондоо ингээд гурван жоох хөвгттэй учраас орой эрт унтуулах шаардлагатай болдог. 8:30-аас эхлээл унтлагын ажиллагаа эхэлдэг. Шүдийн угаан тэгэл шээлгэн баалгана ингээд 3 хөвгтө чинь гэсээрээ л 9 болчдаг. За тэгэл яг 9 цаг гэхэд оронд нь оруулаад 9:30 хүртэл идэж унтлаа нэг 30 минут болно. Ингээд 9:30 гээд унтангуут 9:30-аас хойш миний хувьд бол нэг өөрийнхөө карьерт анхаарах, юм уншиж судлах, сонсох нэг тийм нэг 10:30 хүртэл 11:30 хүртэл нэг цагийн нэг цаг 30 минут тэнцээ. За тэгээ өглөө нэг цагийн за ингээд бусад үед нь бол тэгэл нөгөө өдөр тутмын ажил энийтэрэг ингээд авчих шít. А тэгэхээр манай нөхрийн хувьд ч гэсэндээ яг өөрийнхөө карьерийн хувьд ингээд зарцуулах цаг ер нь 3 хүртэл зурладаг болохоор их баг учраас айл олдож байгаа цаг дээр нь оройтсан ч хамаагүй хий юма хий яв би өөрөө бүр ингэ шахдаг а нөгөө хүнийхээ ажлыг сайн ойлгохдаг учраас эргээд тэр хүмүүс маа намайг ямар нэг юм хийхэд маш сайн дэмждэг. Тэгэхээр миний хувьд бол зөвхөн хүмүүстээс гадна яг нэг өөртөө хариуцаж авсан одоо хийж байгаа сонирхож байгаа тэр ажил үүргээ ч юм уу одоо зорилгоо ч юм уу тий мөрөөдлөө ч юм уу биелүүлэхийн төлөө амьдрах нь яг залуу хүмүүсийн хувьд бол амьдралын нэлээд утга учиртай уянгатай тийм болдог баг. Дэрний төлөөс амьдарч байна. Аа. За зөв. Би бол хувьдаа зүг байхаа гэж бодчих байна. Тий. За тий энэ дээр бас сонсож байгаа хүмүүс тав ихэн бас өөрсдийнхөө бодлыг өс чөлөөтэй илэрхийлээрэ. Бид өнөөдөр за мэдээж өрөө хөхөд болол хамгийн түрүү байх бах. Гэтэл өрөө хөхтийн төлөө явсаар агаал өөрийнхөө олдсон амьдралыг дуусгах хэвтоо юу? Альсгүй энийхээ төлөө явсаар агаал тийм ээ дуусгах хэвтоо гэж бодож байгаа. Тэгвэл яагаад гэдэг асуултанд бас хариулаарэ гэж хэлмээрээ. Тэг. За дараагийн саяных чинь бас нөгөө хэмжээгийн тарлах бол хэцүү мөлий. Би яг өнгөрсний 3-4 жил яг нөгөө худалдаа онлайн худалдаа хийгээд өөрснөө хөргөлтэй хийгээд өглөө бараг 8-аас шөнийн 2-3 цаг хүртэл тасралтгүй ажил хүүхдүүдээ хүүхд тардаг хүнд харуулад ингээд нөхөр өтөр хоёулаа ингээд нэг нь ингээд яг онлайнд ингээд байнгын хариу өгөөл цахиалга аваал тий уцаар а нөгөө манай нөхөр маань өглөө 8-аас гараад шөнийн 2 цаг хүртэл хөргөлтөнд яваал. За яг ингээд ажил карьерийн хувьд ингээд яг 100% анхаарал ялчаа бас тийм юм чи яг хэмжээ зартал байхгүй ла. Тэнгүүт нөгөө хүүхдүүд маань сэтгэл санааны хувьд бас нээж автаг харилцан байгаа учраас дарамтанд орж иклээл орондоо шийдэг болж иклэх гэдэг юм уу тий. Гэх мэтлэнгээр ингээд асуудал үүсээд эхлэнгүүт нь яг тухайн үед хүн ингээд айгу мэдрэмжээ ингээд одоо сайн сонсоод за энийг л нэг болохгүй байгаа даа гэж мэдсэн л бол тэр дорн цагсаагаал за ер нь энийг цацал сайжруулах ажиллагаа авахгүй бол болохгүй мэн гэл. Тэгээ шууд тэр дорн ерөөсөө болол ажиллах цагаа багасгаад хүүхдүүдэд илүү анхаарал яг тэр чинь нүгэ маш их цагаа анхаарлаа дутцсан байгаа учраас яг тэр цагийн нэг хэсэг нилэн зарцуулж хагаад тэг сүүлийн нэг жилээс эхлээ буцаага ажил руугаа жоохон нилэн идэвхтэй орж эхэлж байгаа. Тэг хин бас нүгэ яг тунгийн тааруулна. Тэр хамгийн чухал те. За одоо дараагийн нэг супер асуулт байна. За гэр бүлүүд тэр дундаа залуу гэр бүлүүд бид гэр бүлийн зорилго гэж нэг юм тустай зорилго байгаад байгаа шүү дээ. Тэ а хувь хүний зорилго гэж бас нэг тустай зорилго байна. Ер нь одоо яг Монголд амьдарч байгаа залуу хосууд ч гэдэг юм уу за гадны нутагт амьдарч байгаа монгол хосууд ч тэр яг гэр бүлийн зорилго гэж яг юуг авч үзэх ёстой вэ? Тэ за тэр байшин, барилга, машин уу аль эсвэл арай өөр юм уу? Чиний бодлоор тухайн өмнөхийн бас нөгөө үйлс хандлагаас шалтгаалж багт. Тэгтээ яг хоорондоо сайн ойлголцоо гэр бүл байхад одоо нэг зорилгын төлөө хойлоо зүтгэн хэд хэцүү баг. Яг хоорондоо сайн ойлголцоод эхлэх юм бол зөвхөн байрнаас гадна цаашаагаас өөр юм руу харах боломжтой болоод эхлэх баг л та. Гэтэ зарим хүмүүс бол зүгээр яг байрны төлөө амьдарч байгаа юм шиг, машины төлөө амьдарч байгаа юм шиг бас хүмүүс ч байдаг л та. Яг манай гэр бүлийн хувьд гэвэл бид хоёрын хамгийн гол зорилго бол элит гэр бүл болох. Гэж хоорондоо ярилт одоо ярьдаг. Бид хоёрын гол зорилго бол тэр нь юу вэ гэхээр хамаатан садан ойр дотны хондоо үлгэр жишээ авах хэрэгс гэр бүл. Гэтэ тэр нь одоо яг нөгөө идэлж хэрглэж байгаа байшин барилга одоо үедээ машин дэргээрээ биш
одоо хүүхдүүдтэйгээ ингээд харилцаж байгаа харилцаа, хүүхдүүдтэй олгож байгаа боловсрал энэ төрөө арай нэг нийтийн массын бодож байгаа сэтгэлгээнээс арай өөрөөр. Жишээлбэл бид хоёр бол одоо жишээлбэл ингэж боддог. Хүүхдүүд заавал сургууль сурах ёсгүй. Аа, заавал хувийн ихтэй төлбөртэй сургууль сурах шаардлагагүй. Улсын сургууль байсан ч болно. Аа, ер нь магадгүй 10 жилийн дараа Монголд угаасаа одоо дэлхийд чинь заавал сургууль гэхгүйгээр онлайн орчноор бүх мэдээлэл авах боломжтой болчиход байна шүү дээ. Тэгэхээр ирээдүйд ч гэсэндээ яг энэ чиглэл рүү хүүхдүүд маань заавал ингээд сургууль соёл гэхгүйгээр онлайн орчноос хүүхдүүдээ яаж сургаж болох вэ? А гэрийн орчинд нээж аав нэг нь яаж зааж болох уч гэдэг юм уу? Нөгөө яг нэг массын нөгөө нэг сэтгэлгээнээс арай өөрөөр ингээд сэтгэж боддог учраас яг энэ үзэл бодлороо ингээд хүмүүсийг ингээд яг нийтийн заавал ингэх ёстой гэсэн тэр нэг барьсан стандарт юунаас нь салгаад бас ийм байж болно шүү гэдэг тэр талаараа үсвэр дуурайл болох юмсан гэж боддог. Тэрүүгээр элит гэж яриад байгаа шүү. За тэгэхээр одоо миний цацаагаас асуусан асуулт болгонд сонсож байгаа та бас өөрийнхөө бодол өнцгийг бас хэлээрэй. Тэр их чухал шүү гэдгийг би хэлмээр байна. За одоо сүүлийн нэг асуулт. Одоо тэгээд нөгөө хоёулаа бас нэг хэдхэн асуулт асуугаад өрн тэгэл цагаас яд дуусчих юм аа. Аа, ер нь чиний бодлоор за эсвэл тооёрч бас энэ сэдвэр бас ярилцдаг байх л та. Ер нь яг зөв ээж аав хүүхдээ зөв хүмүүжүүлнэ гэж яг юу хэлдэг вэ? Энэ тал дээр тооёрын бас нэг уншиж судалсан ч гэдэг юм уу? Гаргалгаа юу байна вэ? Бид яг өнөөдөр яг яаж хүүхдээ хүмүүжүүлвэл яг зөв аав ээж болох вэ? Чиний бодлоо. За яг ийм зүйлийг заах хэрэгтэй юм ингээд мэдээд байгаа мөртлөө яг хүүхдээ өгөх аргаа хийх нь мэддэггүй баха. Миний хувьд ч гэсэн бол эхний хэдэн жил бол тийм байсан. Би бол хүүхдээ илүү англи хэлтэй, илүү компьютерийн мэдлэгтэй гэхээсээ илүү арай нөгөө нэг дотоод тал руугаа ачааллыг даах чадвартай, өөргөө дайшлах чадвартай, оо цорилго тэмүүлэлтэй гэдэг юм. Дандаа дотоод талын энэ боловсрлыг яаж олгох вэ гэдэг юу юм уучраа олдгоосан багхгүй. За. Аа тэгээд тэгтэл яг хэцээ мөчт ингэ бодоод үзэхээр яг өөрөө би өөрөө уучраа олдгоосан багх. Өөрөө өөрийнхөө. Миний зүйл тодорхойгүй. Миний үзэл баримтлал одоо миний ингэ юмнууд тодорхойгүй учраас би хүүхдээ юу заахаа мэддэггүй байсан байна. А тэгээс яг дундх нэг 2-3 жил болохоор яг би өөрөө өөртөө ажиллах, өөргөө таних мэдэх нэг тийм процесс ажиллагаа нь бүр маш нахуур орсон. Тэгээ яг эцэг нүнд хамгийн зөв хүмүүжил гэдэг чинь миний бодлоор бол нэгдүгээр эцэг их өөрөө одоо маш суралцах, өөрөө өөртөө өөрчлөх ёстой. Тэгжээч хүүхдтэй заана. Яг тэгэхээр хүүхд чи өөрөө лог сэтгэлгээний хөгжил нь бага насн дээрээ зүгээр л дүрс хараалч ажиллана. Юусе бүх мэдээлэл нүдээр шууд. А тэрнээс а энэ сайн уу? Би энэ сайныг сурах хэрэгтэй мүү? Над хэрэггүй гэсэн тийм лог сэтгэл эдэмт байхгүй. Тэгэхээр зүгээр л тэр харж байгаа яг тэр нэг орчинд нь л бид нар яг тэр орчныг л бүрдүүлж өгөхгүй бол хүүхдэд бол нөө ингээл яг хичээл зааж байгаа юм шиг тэгнэнг ингээд л хөх сурахгүй шүү дээ. Тэр чинь бүгээр ингээд 9-10 наснаас тийш. Тэр болтол 9-10 нас болтол нь хүлээгээр чинь хүүхдийн бүх юм ингээд төлөвшөө тогтчихжээ шүү дээ. Тэгэхээр яг тэр баагаа үед нь ялангуяа энэ хүүхдийн 2-3 настай байгаа юм бэр амар чухал үе юм шиг надад санагдаад байгаа сүүлд. Гэхдээ би яг бодож байгаа шигээ 100% ажиллаж чадаагүй хоцорцсон. Яа тэгэхээр нөгөө карьер нэг хэсэг одоо ингээд мөнгө олно гэж хитрхийн явсаар гаад нөгөө яг хэрэгтэй сэдвээ мартсан байгаа байхгүй. Тэгээ сүүлийн нэг одоо жийл ингээд ёо би бүр арай л хоцорчтэй гэж мэдрээд аа гэхдээ одоо надад бас тодорхой хэмжээний цаг байна. Хүүхдүүд мөн бас арай 9-10 хүрчээ байна. Тэгэхээр миний нэг солонгос хэвшээтэй ма тэр ахш ингэдэг байхгүй. Одоо жишээлбэл ингэж чи тэрхүү өөрө бяцлаглаар хичээлдэг учраас бяцлал бол хүнд хамгийн ингэдэг өөрийн ингэ тайвшруулах тайдах хамгийн хэрэгтэй арга хэрэгсэл байлаа гэж бодоход чи тэр хүүхдээ яаж заах вэ? Бяцлал гэд ийм юм хэрэгтэй энерги минерг ярих хүүхдээ энерги гэдэг үгийг ойлгох уу? Энерги боддоор ингэ нүдэн тарахдахгүй хүүхдээ яаж ойлгох юм? Би бодоодсон чи нэр хүүхдэд яаж юмыг ойлгуулах вэ? Ба зүгээр л тодорхой багш юу гэсэн чи зүгээр л хажууд нь үзүүл чи зүгээр л өөрөө хий дасглаа хий. Маш энгийн хэлбэрт оруулсан одоо гар жижигхэн ингэдэг нэг тийм хөдөлгөөн хийчих. Тэгэхээр хүүхэд аяндаа ингэ дасглыг ингэ чэйжлэх явцад өөрт ингэ суугтчдаг гинэ өрн суугтчдаг а тодорхой хугацааны дараа бяцлал энерги ярахад тэр нэг ойлгомжтой болдог гэдэг шиг
ямар нэг юм нөө мэдээлэл хүүхдэд өгөхдөө дандаа юм нөгөө бодит бичлсэн байдлаар зүгээр зургийн хэлбэрээр үзүүлдэг ч юм уу, эсвэл өөрөө ингээд би жишээл хүүхдүүдээ айгүй тийм спортсмен, дасгал сургалт хийдэг, эрүүл мэндэд анхаардаг хүн болгомоор байна. А тийм яаж гэдгийг би бас мэддэггүй байсан. А тийм яг сүүлд би мэддэг болсон байхгүй. Би зүгээр хүүхдүүдээ тоглож байхад нь дасгал хий, өө наашир хамт хий гэж юу ч хэлхээ байсан. Зүгээр л хажууд нь ингээд гүүгээл өөрөө ингээд дасглаа хийгээл хэлэнгүүт нөө хүүхдүүд ирээл өөрснөө ирээд өөрснөө дуурааж хийдэг. Тэгээ хүүхдүүдийг яг ингээ өөртөө нь сонирхлоор нь өөртөө юм хийлгүүлэх хэрэгтэй юм байна гэдгийг ойлгох бах сүлээ. Хурчилж биш. Тэгэхээр хурчлэхээр л хүүхдийн юунд ингээ суугддггүй юм байна. А энэ хичээл заах чинь гэсэн юм шиг ингээ нэг хаалт үсгэчихэж байгаа. Тэгдэм байлээ. Тэгээ сүүлүүд бол нэг их арга хэрэгэлж байна. Ааха. За эн чинь л одоо яг нэг зөв аав ээж байхруул төхөөд байгаа юм шүү дээ. Тэ. Ер нь бол тэ. Тийм бай. За тэгэхээр сая зацаагийн хэлдэг яг үнэн л те. Өөрөө тэр хүүхдэд хажууд үлгэрлэж үзүүлээгүй, үзэвлээгүй байжиж хүүхдэд чи ном унш, чи төгөлдөр хуур суур, чи хилээ үз гэдэг. Тэгсэн мөртлөө өөрөө огт тийм хийдэггүй те. Тэгж хэлэхгүйгээр өөрөө л тэрийг хийж үзүүлэх л ёстой юм байлээ гэдгийг бас маш ойлгож авсан л да. Энд бас яг тэгтгэл юм байлээ. Аав ээж нь зөв хүүхдэд хэлэхээсээ илүүтэйгээр өөрөө хүсэж хүсээгүүлэх, хэрвээ та хүүхдэд тийм л хүн болгомоор байгаа л тэрийг өөрөө хийж үзүүлэх л ёстой юм байна. За, одоо ингээд дуусхий гэж бодож байна. Тэгээ би бас цацаатайгаа бас дахиад нэг подкаст хийнэ. Чамд юу нь ямар санагдав? Зүгээр үү? Зүгээр надад бол зүгээр. Би ч угаасаа яг нэг ийм хүү төрлийн сэдвэр ярилцах их хоббитэй шүү дээ. Ааха. Харин тэрийг сонирхолтой. Тэгээд би дараагийн удаа хоёулаа энэ удаа явах зүгээр зүгээр л амьдралыг зүгээр харах өнцгийг л бие биенийг харах өнцгийг л мэдэх гэж ярилцсан. Тэгээд яг үндэ бол цацаатайгаа бас яг тийм тухтаач бас нэг ярилцаж чадлгүйгээр бас шивэдр хүрээд ирсэн болов уу гэж би эргээд ингэ бодож хахад яг тийм бодол надад сая төрсөн л дөө. Тэгээд яг ямар хүн юм, яг юу вэ, тухтаач бас нэг танилцаж амжаагүй байсан юм бэ те. Тийм шүү дээ. Тийм бэ. Та хоёр ч угаасаа нэг л завгүй хүмүүс яж бол батдаг. Тэгээд яваад өгдөг. За за ингээд дараагийн подкаст дээр цацаатайгаа эргээд уулзаад бас нэг ярилцсан. А тэгтээ тэр ярилцах сэдв бол одоохондоо хилээд яах юм? А тухайн үедээ хилээд ярил илүү бас сонсож байгаа хүнд бол сонирхолтой байх болов уу гэж бодчих. Тэгээд өнөөдөр цацаагаас асуусан асуулт болгонд, а цацаа эргээгээд надаас асуусан асуулт болгонд сонссон сонсогч та бүхэн бас энэ коммент хэсэгт өөрсдөө бас нэг хариулж өөрсдийнхөө үзэл бодлыг бичээрэй гэдгийг хэлмээр байна. За ингээд ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа.